байна. За баярлалаа. Тэгэд бид энэ засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны мөрийн хөтлөгийг бас эдийн засаг бас нэлээд гайгүй байхад баталсан л та. Үнэхээр бас эдийн засаг бас гайгүй, эдийн засаг бас цаашдаа бас өснө нэмэгдэх болов. 2020 оны одоо жилийн эцсийн одоо юу гэдгийг орлого бас давж бийлсэн. Энэ цаг үед л бид нар баталж ийсэн. Одоо бол энэ эдийн засаг хүнд болох нэ. Валютын анч нэмэгдэж байна. Өргөн хэрэглээний барааны үн нэмэгдэж байна. Тийм учраас бид нар энэ шаардлагатай энэ хөрөнгө оруулалтаа бас эренблэх шаардлагатай байна. Одоо хүн болгоно л одоо тийм том төсөл, тийм том төсөл гэж яриад ахь. Одоо бид нар эренблэх хэрэгтэй байна. Одоо удахгүй үйл болно. 3 4-р станцаа бид нар өргөдөх хэрэгтэй байна. Энэ дулаан хангамжийн асуудал, эрчим хүчний асуудлаа шийдэх хэрэгтэй байна. Ийм байдлаар эренблж энэ хөрөнгө оруулалтын асуудлаа шийдэд явал бас илүү их үр дүнтэй байхаа гэсэн юм бодолтой байж байна. Хоёр дахь асуудал бол энэ урд хилчин юу нээх юм уу, нээхгүй юм уу? Хэрвээ нээхгүй гэж бол эрсдлээ юу бид нар яаж тооцож байгаа юм? Яаж одоо орлого олох юм? Нүүрсээ гаргаж чадахгүй л өөр одоо ямар арга замаар энэ валютын их үсрийг нэмэгдүүлэх юм? Энэ асуудал дээр бас нэг тайлбар хэлээд өгөөч. Үнэхээр одоо алт хөдлөл рүү хэрэгжүүлээд явах юм уу? Скол одоо энэ төр юмштай компаниудаа олон нийтийн өмч холгож одоо тодорхой хэмжээний мөнгө цуглуулах юм уу гэдэг асуудал дээр бас тодорхой юм шийдэл гаргаад ярих хэрэгтэй байна гэдэг бас хэлмээр байна. Төрүүн доктортын даргаын бас хэлдэг бас үнэн. Энэ хамгийн сайдын бас хариулж байгаа ч бас үнэн. Төв нэгээс төв гурвын одоо ажилтны асуудал байж байна. Энийг хэн ч мдээгүй. Ийм хүндрэл учрах юм байна гэдэг бол хэн ч одоо бид нар одоо багцаалдаагүй. Тийм учраас одоо ийм хүндрэл гараад байгаа юм чинь хэрвээ төсвийн тодтол явдаг бол эргээд энэ төв нэгээс төв гурвынхаа ажилтнуудаа эргүүлээ төрийн албаныхаа бүтц рүүгээ татчих явах ийм ажлыг бас тухайн байгуулж бас болно шүү дээ. Тий, нэг жилээ өөрчлөх юм бол ингийн бол энэ асуудал бол шийдэгдэд явна. Тэнд ярьж байгаа хүмүүс чинь нэг цалин үс урамшууллаас гадна бидрийг энэ төрийн албаны бүтцээс ингээ гаргачлаа. Нөгөө 36 сарын цалин байхгүй болгочлоо гэдэг ийм асуудал ярьж байгаа учраас энэ асуудлыг бас шийдэж бас болох болов уу гэсэн бодолтой байж байна. Ипотекийн өнгөлтэй зээлийн хүрээнд түрүү жил 925 тэрбум төгрөгийн одоо 12,000 зээлдэгчд зээл олгосон юм байна. Энэ одоо 2022 онд хэдэн төгрөг одоо олгох вэ? Хэдэн мянган иргэдэд хэдэн тэрбум төгрөг олгохоор одоо ипотекийн зээл олгоно гэсэн ийм тооцоол байгаа юм гэдэг. Энэ дээр нэг хариулт авах хэрэгтэй байна. Хоёрдугаар асуудал энэ инфляцийн түвшин 2021 оны жилийн эцсийн байдлаар 13.4% одоо хүрсэн гэж байна. Яг өнөөдрийн байдлаар 22 оны 1 сарын байдлаар 1-р үлрэлийн байдлаар инфляц хэдэн өвтө яваад байгаа юм. Яг өнөөдөр худалдаачид ямар одоо мессеж өгж ийнө вэхэр валют зарахгүй байна, валют олдохгүй байна гэд. Нөгөө худалдаа хийдэг өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн зардаг хүмүүс чинь валют олж чадахгүй байна. Энэ хүмүүс ингээ валютээ зарахгүй яваад байх юм бол бид эргүүлээд хүнсний болон энэ өргөн хэрэглээний барааны одоо хомсдолд орохгүй. Энэ тал дээр одоо юу гэж бодож байгаа юм бэ гэдэг. Ийм хариултуудыг аммаар. За, эдийн засаг хөгжлийн сайдын үргийг гүйцэтгэгч сангийн сайд болдын жохлоо хариулъя. За, их түвшинчний асуулт нэрвэлээ. Тэр нэгжүүлэлт холбоотой асуудлыг засгийн газарч тэр их хурл дээр ч гэсэн тэр өөрчлөгийгэд одоо талаа гараад явход нээлттэй асуудал шүү дээ. Анх их хурл дээрээс нэр бүхий гүшүүд өргөн бариад ингээд явсан. Тэгээ хууль нь батлагдсан. За батлагдсан хууль энэ оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх ёстой байсан учраас бид өнгөрсөн онд энэ жилийнхээ төсвийг хийхдээ энэ хуулинд захирлуулж хийсэн байгаа юм. За одоо гомдол тавьж байгаа асуудал бол цалин гэхээсээ илүүтэйгээр нөө босоо бүтцээсээ бид нар гараа явчлаа. Босоод босоо бүтцтэй орж ормоор байна гэдэг ийм нөгөө хуулиар зохицуулагдсан нөгөө бүтцийн хувьд шилжсэн асуудал хөндөд байгаа асуудал байна тий. Тэгэхээр цалин төсвөтэй холбоотой асуудал бол нэг тавигдахгүй байгаа шүү. Тийм учраас одоо хууль өргөн барьдаг субъект болгоны өмнө энэ асуудал нээлттэй шүү. За, ипотекийн зээлийн хувьд бол үнэ 2021 оны хувьд бол бид эрүүл мэндийн хамгаалалт эдийн засгаас сэргийг 12 ихнийн зохис хөтөлбөрийн хүрээнд энэ ипотекийн зээлээр дамжиж маш олон эдийн засгийн оролцогч нарыг дэмжсэн байна. За, нэгдлээр одоо энэ нийгмийн дундаж давхаргыг одоо хамгийн гол
эдийн засгийн хөшүүрэг ипотекийн зээлээс ангаралда. За дээрэс нь энэ барилга угсралтын компаниудыг энэ зээлээр одоо маш их дэмжиж, маш их олон ажлын байрыг хадгалж чадсан. Гадаад худалдаагаа дэмжиж чадсан. Маш олон суугуудаар эдийн засаг сайн өргөж өгсөн байгаа. За энэ жилийн хувьд яах вэ гэж. За энэ жилийн хувьд бол бас их том асуудлууд гарч ирж байна. За одоо бидний ингээд шинэ дараагийн сорилтууд эхэллээ. Энэ одоо зөвшөлт мөрөлдөнтэй холбоотой бид гадаад валют төлбөрийн тэнцэлтэй маш их төсөөлөд дарамтууд ирж байна. За манай барилга угсралтын зах зээл бол манай ипотекийн зах зээл дээр хамгийн их сөрөг дарамтыг авчирдаг одоо ийм онцлогтой зах зээл. Бараг одоо барилга угсралтын материалынхаа за ЦМТ-с бусад бараг бүх орцоо одоо импортоор авдаг. За энэ утгаараа төлбөрийн тэнцэлтэй маш их дарамт авчирдаг ийм салбар. За тийм учраас энэ жил одоо энэ мөнгөний бодлого, энэ төсвийн бодлого энийг бол маш сайн бид одоо анзарч харж алхмаа тааруулах хэрэгтэй юм байна. За энэ 10 их найдын хөтөлбөрийн хүрээнээс өмнө нэг жилдээ хамгийн ихдээ 570 тэрбум төгрөг гарч ирсэн ипотекийн зээл дээр. За нодлон ингээд 900 гаруй тэрбум төгрөг гарсан. За энэ жил бол тэр нэг 500 орчмоос дээш давж гарахгүй болов уу да гэсэн ийм зөөрчсөн ийм тооцоолттой байна. Энэ төв банкн дээр илүү гэсэн дэлгэрэнгүй тооцоол төсөөлөлүүд нь гарч явах ёстой. За өөрөөр хэлбэл энэ жилийн энэ макро гол бодлогоудтайгаа уялдуулж алхмаа тааруулна л гэж тооцох хэрэгтэй. Өөрөөрлөө ердийн үе шиг биш. Баг гарна л гэсэн үг. За инфляцийн хувьд бид бас их хүнд ийм сорилтын жилүүдийг туулж байна. За энэ жилийн хувьд арцсангүй бас баг дарамттай байх болов уу гэсэн ийм мөнгөний бодлогын зөрилдөлтөд төв банк явж ийн лээ. За бид ч гэсэн энэ жилийн төсөвтө тусгахтаа төв банкнаас өгсөн инфляцийн тооцоололоор оруулсан байгаа. 6-д нэмэх хасах нь 2 гэдэг. За гэсэн хэдий ч бодит байдал дээр одоо инфляц импортоор дамжиж болон тээвэр логистик энэ барааны хомсдол энэ олон зүйлээс шалтгаалж одоо бараг 2 дахин илүү өндөр инфляцтай түвшинд явж байна. 15-16% түвшинд очлоо. За мөн одоо гадаад валютын хувьд бол бид яг онцгой цаг үетэй тулж байна. Өөрөсөө яг хэвийн үе шиг биш. Бид урагшаага бид экспортоо ийм хүнд нэгт хүнд дээрэс нь түүхийдүүдийн үн маань одоо хамгийн өндөр цэгтээ өрж яхад энэ их боломжуудыг алдчихж байгаа. Ийм үед одоо валютын нөөц хомсдох, одоо байгаа валютын нөөцөө одоо ядаж энэ төвшөнд нь хамгаалах ийм бодлого руу шилжчихсээр харахгүй болж ирж байгаа. За энэ дээр нь одоо зөвхөн төв банкны одоо асуудал гэдэг бид хайчих болохгүй. Энэ засгийн газраас одоо тусалж болох, хамтарч болох Заал усан зэргийн хамгаалалтын гишүү. За инх төвшин гишүүнээ ер нь тэр нэгжийн хуулийнхаа тэр залтыг бол одоо бид нар баг үндсэндээ цуцсалсан дээр юм шиг байлээ дээ. Энэ бол унаасаа амьдралд хэрэгжих болцоогүй тийм хуулийн залт баталсан юм байлээ. Тэгээд хууль унаасаа амьдралаар шалгагддаг учраас энэ хуулийн хэрэгжилтийг чинь зөвхөн 3 сар л одоо болж штт. Тэгээд энийг дагуулад одоо ингээд бараг үндсэндээ энэ түүгийн 1-3 дээр байгаа хамгийн цалин багтаа, хамгийн орлого багтаа, тэгсэн мөртлөө одоо хамгийн их ажлын ачаалтаа сэтгэлтэй байдаг улсуудаа ингээд нэг юм хоёр нүур гаргаж чам шиг нэг ийм одоо нөхцөл байдал үнэхээр үүссэн. Тийм учраас одоо энэ алдаа гэх үү одоо юу гэх үү уг нь бол орлого байсан юм шиг байна. Тэгээд энийгээ бол одоо бид нэр зас залруулж одоо явах зүйтэй юм байна гэж. Юу гэсэн үндсэндээ бол одоо манай салбарынхан бол өөрсдийг яг л боловсролын салбарын нэг хэсэг гэж бодож одоо явдаг, тэг зүтгэдэг байгуулга тийм соёл бий болдог. Ийм болцсон байсныг л одоо нөгөө хоёр эзэнтэй нэг зарц гэдэг шиг нэг ийм зүйл нөхцөл байдал үүсцэн. Энэ бол үнэхээр хуулийн тэр залтыг хэрэгжүүлэхээс өөр сонголт байхгүйс учраас тэг цалингаа баг хоёр байгууллагаас авдаг юм шиг, хоёр газраас авдаг юм шиг нэг ийм одоо сургууль цэцэрлэг хамт олонны уур амьсгалж гэсэн одоо сөргөөр нөлөөлж байгаа ийм зүйл байгаад байгаа. Тийм учраас бол үндсэндээ бол бид нар тэр хуулийнхаа залтыг туслаад ингээд ер нь бол тэр эрүүл мэндийн салбарынхын түүнийгүүд нь эрүүл мэндийнхэн салбарт тэр соёлынхын соёлынхдоо боловсролынхын боловсролынхоо тэр халуун ам бүлтэй одоо байх нь хамгийн зөв шийдэл юм байна гэж харж байгаа. Хамгийн гол мас бол 20 мянган хүний асуудал энэ боловсрал дээр байгаа учраас одоо ер нь цаашдаа тэгээд нэг ховд шилжсэн юм шиг бас ингээд гүндлөнгөөс бас зарим хүмүүс ингээд санаатайгаар ингээд нэг юм
өмүлж байгаа усууд ч бас байгаа л да. Улс төрийн зорилготоор өмүлж байгаа усууд байна. Гэлээ гэхдээ одоо нэгэнт Монголын төр гэж байгаа бол төрийнхөө үйлчлэгээний албанд ажиллаж байгаа энэ усуудаа эргээд буцаад одоо энэ салбарынх нь харьяалалт нь одоо үргэлжлүүлээд аваад явах энэ шийдэл нь хамгийн одоо зөв шийдэл юм байна гэж харж байгаа. Нэгжийн тухай хуулинд яг тийм ямар залтуугаар тодруулаад тахар энэ дэр ингээд хоёр маргаа яваад байгаа. Төсөв хуулийг дагалдуулж байгаа нэгжийн хууль гэдэг гүшүүд юу нөтэй нууж гэсэн. Төвшин жаргалаа тэр. Нөгөө үйлчлэгээнүүдийн бүгдийн юу яасан бэ? Орон нутгийн шилжүүлэгтэй гэдэг түүгээс гарна гэсэн үг байхгүй л доо. Орон нутгийн арайч байж байгаа. Орон нутгийн арай байгуулгын арай дэх асуудал. За Бацхүйн сарын чим гүшүүн. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ хоёр том бодлогын баримт бичгийн 2021 оны хэрэгжилтийг бас хилцэж байгаа.